Би тэнэг хүн би бид эд худаа ярих байлээ. Дампуурхад их ойрхон байсан. Ин гэтэл би зүгээр л жин хасахыг хүссэн. Тийм ээ. Бид зүгээр л өнөөдрийг даваад гарахыг хичээдэг. Ээ, Евгений, сайн уу? Сэно. Бид Санкт Петербург үүргэд байна. Энэ бидний уузалтын газар. Би хэрблайф нутришний бизнес гэж юу байдаг талаар өөрийн туршлагаас мэддэг хүмүүсийн түүхүүдийг цуглуулж байгаа. Чи энэ хүний нэг нь өнөөдөр чиний төөхийг сонсөй чи бэлэн гэж найдаж байна. Тийм ээ би өөрийн төөхийг хаалцахдаа бэлэн байна. Илүү дотно танилцъя. Чи хэдэн настав вэ? Биодо 42 настай. Женя, Натаня қоёхгүй чөлвэн. Хоёулаа одоо ярилцаж байгаа. Би биедээ хөдлөх ярихгүй. Чи яг одоо хэдэн настав вэ? Бур яг өнний хэлэхэд би 42.5 настай. 100 төрсэн өдөр болно. Тэгээд би 43 нас хүрэн. Над хийж чи амдралтчны Herbalife Nutrition байдгүй байсан үеигээ санаж байна. Мэдээч. Эцээвсийм. Санах юм. 6 жилийн өмнө энэ компани талаар ерөөсөө мэддгүй байсан. Тэгээд л их санамсаргүй олж мэдсэн дээ. Herbalife Nutrition-тэй танилцхад юу хөргсөн бэ? Гол төлхөц болсон зүйл би зүгээр л жин хасхих хүсэж байсан. Та, би 36 настай. Өөрөө би дангжин хасаж чадхгүй гэдгээ ойлгоод хэрвээ чи ямар нэгэн зөвлөхөсвөл тэр чинь үргэлж биелдэг. Надад боломж гарч ирсэн. Би нэг бүсгөтэй танилцсан. Тэр надад эрүүл амьдралын хэм маягийн клубийн таларьерж өгөөд тیشээ уурсан даа. Тэгээд ямар хурдан түрүү. Хооллолтын зөвлөгөө итгэснээр 1.5 сарын дотор 6 кг жин хайсан. Би маш дуулууртай үйлчлүүлэгч байсан. Бүх зөвлөгөөг дагаад Ашгүй нэг юм бүх зөвлөлд бүтсэнд би маш их баяртай байсан. Чи тэр үед ямар ажил хийж байсан бэ? Тэр үед би би өөрийн гэсэн дэлгүүрттэй байсан. Тийм, өөрийн гэсэн дэлгүүрттэй. Би нэг team бизнес эрхлэгч байсан. Ямар дэлгүүрүүд? Би спорт бүтээгдэхүүнүүдийн дэлгүүртээ нөхөртөгө хийдэг байсан юм. Яг үнэнэ дээ бизнес гэж хэлэх жахан хитсүү. Тэр үедээ ерөн л нэг team дампуурхад их ойрхон байсан яг гэтим үед л херба лайф нутришн дээрсэн би зүгээр л арай гоёлог болохыг хүсэж байсан тийм ээ арай гоёлог болох гэж чи жин хассан тэгээд ягаад цааш явахар шийдсэн бэ чи үрдүнд хүрсэн хасах 6 кг аюутайхан үрдэн 1.5 сарын дотор ягаад чи цааш нь явсан бэ би жин хайчгаад манай зөвлөх яаж энд орлого олж байгааг анцаарч эхэлсэн болохоор цааш нь явахар шийдсэн Би ер нь бизнес эрхлэгчийн сэтгэл зүйтэй. Миний өөрийн бизнес тун удахгүй дуусах гэж байгааг ойлгож байсан. Мэдээж би шин арга зам хайж эхэлсэн. Тэгээд жин хасчгаад яг өөр дээрээ бүтээгдэхүүн хэрэглэх туршлага үр дүн авчихсан. Энийн ямар гайхалтай зүйл юм бэ. Хин ч энэ талар мэддггүй юм бэ нүдэ гэдгийг ойлгоод. Хүмүүс Herbalife нүтрэшний талаар өөрөлд мэдлэгтэй байдаг юм байна. Тэгээл би арга хэмжээнүүдэд оролгодоод очиход надад яаж бизнес хийх талаар заасан. Хамгийн гол нь би зөвлөхөөс чи ямар орлого тавэ гэж асуусан юм. Тэр үед надад хэлсэн тоон намайг үнэхээр гайхшруулсан. Би өөрийн бизнесе хийгээд энэ окнаас баг орлого тавэсэн юм. Миний амьдралд нэг л биш юм байна. Энэ бүгдийг засах хэрэгтэй гэдгийг би ойлгосон. Би ухраа болохоор явсан. Нөхрөө хамт дагуулад шүү. Тэгтэл тэр кампаны маш отан ажиллаж байгаа хүмүүс орлого олдог гэхдээ чи хийж чадахгүй гэж хэлсэн тэр тэгжилсэн юм уу тийм э тэр чи чадахгүй гэсэн даруйд би энд амжилтанд хүрнэ гэж 100% шийдсэн энэ намайг зоригжуулж ажиллаулдаг том шалтгаан нь бах нөхөртөө би тэнх хүн биш э би энд баттай амжилт олно гэдгээ батлах гэж л хийдэг баталж байгаа Хэрэг хугацаа өнгөрсний дараа нөхөр чинь бодлоо өөрчилсөн бэ? Бодлоо юу нөрчлсөн үү? Ингэж асууя. Мэдээж өөрчилсөн. Тэгээд яг үнний хэлэхэд өнөөдрийн байдлаар тэр надтай нэгдсэн. Надад хэлэж хамгийн анхны тулгарсан асуудлынхаа талаар магадгүй мэдхгүй юм. Чамайг шантрахад хүргэсэн эсвэл чиний өтгөлгийг бууруулсан. Тэмцэл байсан байлгүй тө тийм. Мэдээж, мэдээж, мэдээж байсан. Хамгийн анх ихэлж байхад тулгарч байсан. Хасчхад, уахад, Хух, дэ, да, би жин хасчхад үйлчлүүлэгчд хайж эхэлж байхад би танилуд дээр очсон юм. Нүдэндээ очийг үлээд л хөөх би маш их жин хассан байгаа uitzдагэд л тэд бас надад магтал хэлдэг байсан. Гэхдээ яг үнэндээ манай найзууд нэлээн итгэлгүй хандсан. Тэгээл би үйлчлүүлэгчтэй болох гэж найцсан чинь үгүй олж таарсан. Миний жин хасах саналыг хүлээвч хариу үйлдэл хийсэн анхны хүн нь ээж маань байсан юм. Тэр энэ тусламж хэрэгтэй болоод тэр 20 кг жин хассан. Гайхалтай үдсэглэнтэй бүсгүй одоо 62 настай. Тэгээд тэр бас хэр балайх нөтрөгчний бие даасан гэшүү. Чи шүүмжлэгчтэд яаж ханддаг вэ? Тэдний бодлыгч асуугаагүй байхад коментуд вichésд. Эсвэл ховийн чатаар өөрсдийн бодлоо тулгаад байдаг да. Би хизээч маргалтдахгүй байхыг хичээдэг. Би үргэлж надад таалагддаг та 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 талаар ярьж өгдөг. Би жингээ барьдаг. Би өөрийгөө их сайхнаар мэдэрдэг. Би маш их эрч хүчтэй. Тэгээд өргэлж чи өөрийн бодолтой үнэнч үлдэж болно. Хэрвээ чи жин хасах, гоо сайхан тал дээр тусламж хүсвэл намайг ханас олохоо мэдэж байгаа. Хамдаж болно гэдгийм. Женя, чи хизээ амжилтанд хүрснээ санаж байна уу? Чи хизээ тиймээ би чадлаа гэдгийг мэдэрсэн бай. Өмнөх хувьд маш их мөнгө олсон тэр үед байх. Жилийн дотор болсим. Тэгээд тэр нь надад хөөхл гэж санагдсан. Би өөртөө бас дахин хэлэхэд гэр бүлдээ чадна гэдгээ баталсан. Бас цааш нь үргэлжлүүлөхэрэг шийдсэн. Тэвэл надад нэг зүйл ойлгомжгүй байна. Энэ 6 жилийн дотор юу өөрчлөгдсөн бэ? Өмнө нь ба дараа нь. 6 жилийн дотор юу өөрчлөгдсөн бэ гэхээр би өөр бизнестэй. Яг гэвэл энгийн бизнес нь бүтэн өдрийн ажил. Хизгаарлагдмал эрх чөлөө маргааш юу болох болоо гэж санаа зовх гисэн өгшүүдээ. Тэгэд мэдээж 6 жилийн өмнө би бизнестэй байсан л та. Гэхдээ тун удахгүй бүх юм дууслаа гэдгийг би мэдэрдэг байсан. Маш их айдас мэдэрдэг. Хагас жилийн дараа, нэг жилийн дараа юу болох болоо? Надад маш амар байсан. Нөхцөл байдал өнөхөр хяналтаас гарсан байсан. 6 жил өнгөрсөний дараа одоо би өөрийгөө эрх чөлөөтэй гэж хэлж чадна. Би эрх чөлөөтэй бизнесээ дэлхийн аль ч өнцөг булангаас эрхэлж чадна. Гоё ресторанудаар явж чадна. Бас энэнд маш туртай. Би өөртөө сайн чанарын гоё юмнууд авдаг. Би шууд л маш гоё машин авсан. Хотын төвд их сайхан байртай. Энэ бүхэн одоо хөгжиж буй энэ бизнес л ач. Нэрэл сарас сард жилээс жилд өсөж буй бизнес. Өмнө нь болохоор бид зүгээр өнөөдрийг даваад гарахыг хичээдэг байсан хичээдэг байсан ч бүх юм удахгүй дуусна гэсэн айдас тавьсан юм. Женя хаанаас орлого бүрддгийг би одоо хүртэл ойлгохгүй байна. Чи яаж орлого олдох юм бэ? Юуран бол энд олон төрлийн орлого байдаг. Эхнийх нь би үйлчлүүлэгчдтэй жин хасга тусалдаг. Би тэдэнд бүтээгдэхүүн зарж, хаоллолтын зөвлөгөө өгдөг. Тэгээд миний тусламжийн ачаар тэд үнэхэр гайхалтай үр дүнд хүрдэг. Зарим манай үйлчлүүлэгчд миний амжилт олж байгааг хараад бас л энийг сонирхож эхлээд компанид бизнес эрхэлж эхэлдэг. Тэгээт л Herbalife Nutrition компани надад маш өгөөмөр урамшуулл өгдөг. Ягд гэвэл тэд бас л над шиг шинэлэг болдгоом. Жэнинат Тилэж ойр дотныхон эсвэл нөхөрчин ч юм уу яран дунда эсвэл бүрчид бодлол дотор тэр 6 жилийн өмнө Herbalife Nutrition миний хажуугаар өнгөрч гүсэн бол юу болох байсан бол гэж боддог. Би хаяа энэ талар боддого. Энэ боломжийг ашиглаггүйсэн бол юу болох байсан болоо гэж. Тэгээд миний бодлоор би тес өөр байдалд байх байсан бах. Ягд гэвэл би одоо илүүдэл жинтэй. Энэ эндээ санаа зовж байгаа. Хаа нэгтээ газар ажиллаж байх байсан байх л та. Энэ бүхэн надаас бүх эрч хүчийг мань сорсон. Нөхөр хөөхдөөдтэйгээ сайхан харилцаагүй Тэгээд хамгийн чухал зүйл байхгүйсэн байх. Өөр хэр баргийн хүнд байдг үзэл. Ирээдүйн боломжууд, ирээдүйн төлөвлөгөө. Би юуны төлөө явж байгаагаа мэдэж байгаа. Яах гэж тэгж байгаагаа мэдэж байгаа. Бид бүгд ээл тэтгэрт гарна. Тэгээд тэр үед тав тухтай, сайхан амьдрахыг хүсэж байна. Компани ачаар энэ н бэлэн. Женя Ярилцлага өгсөнд маш их баярлалаа. Чи үзэглэнтэ байна. Чиний бодол ба амьдрал үзэглэнтэ. Бүх зүйлийг төр чигээр өргөлжлээсэ. Оросонд маш их баярлалаа. Бас намайг сонссонд. Тэгээд мана Санкт Петербургд ирж байгаарэ.